бүгдээрээ сайн уу? Өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ дайснаар үсээ гоё синстэд сурна. Тэгээд миний үс ерөнхийдөө бол хит шингэн үс. Тэгээд энийг яаж өтгөн харагдуулдаг гэдэг аргаасаа та нарт зааж өгч байна. Тэгээд бичлэг рүүгээ орцгоё. За тийм үсээ бүгдээрээ ерөнхийдөө бол миний үс шингэн учраас 3 хуваачдаг би. Яг чихнийхэн харалтаа ингэж аваад тийшээ хавчжээ. Гэж авч агаад гэд хавчиж. За ингээ 2 хуваагаад тэгээд ийм бийгүүч бид нарт хэрэг болно. За тэгээд мэдээж дайсны одоо энэ арзгад ийм сам. За тэгээ энийг бүх халуун дээр нь макс дээр нь тавьж агаад за эхлээд сэнс маань асчингууд амар чимээтэй болчих учраас та нар зүгээр харуулчих. Гадагшаа ингэж нэг оруулаад дахиж нэг үсээ оруулаад энийг ингээд татчихна. Ингээд татаад тэгээд ороож байгаа юм шиг ингэж аваад ингэж бариад дахиж энийгээ суллаад ингээд татаад эргүүлээд ингээд аавна гэсэн үг. За бүгдээрээ харцгаая. За ийм болонгот нь нэг шууд бигүүж аваад хэрэгсэн чиг рүүгээ жижиг бигүүжээрээ ингээд ороогоо тавьчих. За ингээд талдаа бас адилхан. Ерөнхийдөө үсээ угаасаа сэнстэд хэлбэржүүлсэн учраас жижиг бигүүжээр ороосон ч ерөнхийдөө том хэлбэр нь угаасаа гарч ирд юм байлээ. За ингээ нөгөө талдаа болохоор ингэж эргүүлнэ. Хоёр тал руу ингээд гэсэн үг. 이런데서 알았다. Сэт потарчаа. Хэсэгдээр нь подраад эргээгээд ингэж болсон даа. Тэгээд энийг гээд гартаарсан юу жаагчлах жоохон томыг. За ингээд дахиад болгоно. За ингэж авлаа. Бигүүжээ бэлтжээ. Тэр чигтэн болчмаар юм уу?
миний өөрийн ус яг энэ урд хэсгээрээ ерөнхийдөө доошоо шаталгаатай байгаа. Тийм учраас энэ сэнсгэлт илүү гоё хэлбэртэй орж өгнө гэсэн үг. Тэгэхээр яг шаталгаатай үсэн дээр яг ийм сэнсгэлт илүү гоё харагдаж шүү за. Яа одоо ингэж энийг үлдээсэн. Яа одоо сүүлийнх голоор нь хагалаад бүр юм уртлын нөгөө чолкны хэсгийг үлдээчин. Яа ингэж бүх хүснүүдээ ингээд аваад ороочлаа. Уртлын хүсээ болохоор арай өөрөөр орно. Тэр нь яах вэ гэхээр уртлын хүсээ ингэж урагшаа навж агаад шууд дэшээ нь ингэж орно гэсэн үг. Ингэж ороогоод ингэж татаад адилхан ингэж ороож байж агаад тэгээд ингэж татаа гаргачихна. Яг ингэж татаад тэгээд энийг шууд ороосон чихтэй би хүжээрээ гээд тогтооход өгнө. Ерөнхийдөө энэ дээрээ setting spray цацаж болно. Гэхдээ миний хувьд болохоор жоох юм гоё сул байвал надад гоё байдаг болохоор цацахгүйгээр шууд энийг авчи. Доороос нь хэлээд шууд ингээл татаад авчих. Ерөнхийдөө ийм л байхад ер нь самнахаар гоё болчихно дөө. Анхнаасаа үсээ айгүй гоё нэг чиг рүүгээ ороочвол дараа нь бигүүж авахад үснээ их зулгаагдаад тахгүй. Энэ бигүүжийг болохоор би гүрэн билүү нэг тийм дэлгүүр байсан. Тэндээс энэ хэдэл амар олон ширхтээ юм чинь 5 мянга л үү 10 мянга ч л үү амар юм таасан. Уртлынхаа усыг төрүүлдээч. За тэгээд шаардлагатай гэж үзэх юм бол угаа бүгдээрээ жоохон босгоцгоё. Им Amazon им green tea-тэй им спрей гэм байлээ. Энийг бүгдээрээ яг миний хувьд болохоор шингэн үстэй учраас би энэ хоёрыг ингэж босгох дуртай жоохон өтгөн үстэй харагдуулахын тулд тэгэхээр ингэж аваад энэ хойх руугаа босгож байгаа хэсэг рүүгээ жоохон цацаад энэ болохоор тэгтээ цацалт нь айгүй сонио юм гой нарийн ширхтээ биш юм ихэр цацард юм байл. Гэтэ хөөрхөн хэлбэрээ барьцдаг санагдсан. Тийм болохоор ингэж нэлээд сайн хойхондоо шингээж аваад за тэгээд саяныхаа сэнсийг аваад ингээд үсээ хаглаад доошоо нүсээ энийг ингэж доошлуулж аваад дээшээ босгоно. Ингэж үсээ дарж авчаад чангаар ингэж дээшлүүлж ууг нь босгоно гэсэн үг. Нэг болохоор хит халуун дээр биш ер нь жоохон сэрүүн дээр нь яа ингээд уртлынхаа усыг авлаа. Яа жоохон гадагшаа гэт болгоод өгч. За ингээд ус маань ийм харагдаж байна.
яа ингээд ус маань жоохон оролт нь буугаад яг нэг суугаад иймэрхүү боллоо. Нэг юм хичээгээгүй юм шиг өдөр тутмын. Тэгээд яг миний энэ усны уртлын шаталгаан нэлээд урт ургацсан энэ хүртэл ирсэн байгаа учраас энэ хэсэг маань нэлээд ингэж том орж ирж байна. Ерөнхийдөө би нэг иймэрхүү байх дуртай. Нэгээд хариулах цаг болчихж тэгээд энэ ус маань ерөнхийдөө бол яг баг зэргийн чихтэй байхад нь ингэж янзлсан учраас илүү удаан байрна. Маргааш нь хүртэл бас юм гоёор байж идэг. Тэгээд яг юм өдөр тутамд байнга буржилахад хасаа илүү ингээд гоё янзлаад синтез сурчвал бас илүү юм хичээгээгүй юм шиг лукийг бүрдүүлж чадна гэж найдаж байна. Тэгээд бичлэгтэйгээ хамт байсан баярлалаа. Тэгээд таалагдах юм бол like and subscribe хийгээрэй. Дараагийн бичлэгээр уулзлаа. Bye.